My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 22 баяр сайхны Тунгалагтамир. Өөрийгөө сорь, миний анхны тэмцээ. Нот ноттой тэрэн дээр яг яах вэ гэж их айчихсан. Тэгээ үнэхээр бас сайн авч чадлаа. Би үл хөвдөө. Үнэхээр мундаг дууллаа гэж бодчих. Тэгээ амжилт хүсье. Үнэхээр гоё байлаа. Дуулах бүрэн болцоо бол чамд байна. Чи богинохон хугацаанд намайг тэр цэцэрлэгт годамжаар алхууллаа. Тэр өндөрт тэр дүүлэн нисэж байгаа тэр тэнгэрийг харууллаа, тэ. Тэгээ чиний энэ мэдрэмж богинохон хугацаанд гисэн чи маш гайхалтай өөрийнхөө ертөнцөөр аялууллаа. Баяр үргэ. Баярлалаа. Хайж байгаа, хүлээж байгаа юм шиг намайг харж байгаа болов гэсэн тийм би мэдрэмжийг мэдэрлээ. Тэгээ үнэхээр бас ухаанаар дуулж сурж байгаа ийм сайхан оролцогч бүсгүй байна. Баярлалаа чамд. Амжилт хүсье. Баярлалаа. Тэргэл сараа чи миний гонёг юм уу? Дэргэд байхгүй хэнийг нэ харцанч бодоно. Ганцаарцан сэтгэлийн хань юм уу? Хариулсан зүрхний минь нөлмөс ч юм уу? Чи эхлээд жоохон ингэдэг хясаа шиг сувда жоохон нуус юм уу та? Аа, дууны мастерсваа тий уран чадвар шаардсан уран бүтээл гэж байна. Зүгээр хөгжөөж бүжгөлүүлэх гэсэн ритм гэж байна, тийм ээ. Тэгэхээр чи өнөөдөр том бүтээлийг дуулсан шүү. Тэ манай одоо гамба хэсэг 72 энийг бол өст үнэхээр тул тул дуулсан байгаа. Тэгээд гоё дууллаа. Амжилт хүсье. Энэ маш дэшээ бүр арай дэндүү байгаа. Дэндүү арай л дэндүү шүү. Арай дэндүү бүр тий. Тэгээд эхний ба дахилтаасаа бүр сүүлийн дахилт руу бүр дэшээ болж байгаа. Тэгээд миний хувьд л их таалагдлаа. Тэгээд бас тайсны соёл моёл гоё ээ нөө сайхан бай сайхан. Баярлалаа. За зүрхээр наадагч дууг дуулсан. За маань тэнцэж байна. Тэгээд чигээр санд дуулалч гэсэн баярлалаа. Тунгалаг тамиртай. Сайхан дууллаа. Баярлалаа. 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 Тунгалаг тамираа, өнөөдрийн үзүүлбэр бол надад таалагдсан. Би чамайг чадалтай хоолойтой гэж мэднэ. Чамайг би дараачийн шин цагийн агима, сэрчмаа гэж боддог. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 22 баяр сайхны Тунгалагтамир.